Дэд сайд нартай хариуцлага тооцно гэсэн мэдээлэл гарч ирсэн. Тэгвэл засгийн газрын хуралдаан дэд сайд нартай холбоотой ямар нэг хилцүүлэг өрнөөг байна. За дэд сайд нарт хариуцлага тооцох эргүүлэн татах яриа гарсан анхны тохиолдол биш юм а. Монгол Ардын намын багварлын үеэр чинь асуудал хөндөгдөж байгаа юм. За төрийн ордонд ажиллаж байгаа манас итгүүлч үй босч ирсээр байгаа энэ асуудлаар сайд нараас тодруулах авлаа. Дэд сайд нарт хариуцлага тооцохоор Монгол Ардын нам дотор асуудал яригдж эхэллээ гэх мэдээлэл зарим хэвлэлээр засагдах болсон. За энэ удаад дөрвөн яамны дэд сайдыг огцруулахар ярьсан гэх мэдээлэл байна. За тодруулах юм бол барилга хот байгууллалтын дэд сайд Ламсүрэн, Уулуурхай хүнд үйлдвэрийн дэд сайд Загжав, гадаад харилцааны дэд сайд Батцэг нар багтжээ. За харин засгийн газрын хуралдаанаар дэд сайд нарыг огцруулах асуудал огт яригдаагүй гэдгийг танхимын сайд нар нь хэлж байна. Засаг дээр энэ томилготой холбоотой дэд сайд нарын одоо холбоотой асуудал бас яригдаагүй багт. Өчтрийн засгийн газрын хуралдаанаар ярьсан гэд мэдээ гарсан байсан тийм. Мэдээ цэгийн сайтн дээр харсан тийм асуудал болоогүй яриагүй л байна шүү. Эдийн засгийн хүндрэлтэй үед дэд сайд нарыг байхгүй болгож төслийн зардал хэмнэх асуудлыг хөндөж байсан. За эрх баригч Монгол Ардын намын баг хурлын үеэрч энэ асуудал яригдаад намжиж байсан юм а. Улсын хурл өнөөдөр